Амар байна уу? Сар шиндээ сайхан шинж байна уу? Маргас. За. Сар шиндээ сайхан. Мэндэ. За. Хараа алдарт ихийн одон. За. Хара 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 хара. Хайр гэрэлсэн нүдэрээ чи. Аа, money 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 money. Аа, тийч. Тийм ээ. Сайн сайхан олон түмэн гүйл хүн чинь сайн сайхан явах нэг зураг байдгүй шүү. Сайн сайхан байгаа. Good morning, Mongolia. Сар шинийн өглөө. Шинэ нэг. Өчигдөр усан ороод унтсан чинь миний үс ингээд юу ачиж. А жоох ардаач. За, сар шинийн өглөө. Төмснийхаа төмсөө ирчиж байна. Айгу стандартаараа ирчиж байгаа. Өө юм өдр очив. Та юу хийгээд байгаа юм бэ? Ядаргаа. Нэг бол цаана яагаад наашаа орж ирээ. Ийм их одоогор ийм их төмс гэрчсэн байна. Ерөөсөө стандартаараа л хэрчлээ. Ер нь ийм болно. Гэтэ яг би нэг зүгээр сонголттойгоор гэрчлээ. Гурвалжин гэрчлээ. Тэг өөлөөл байвал өөлөөл юм зөө. За ийм байна. Ийм. Гэтэ миний угаасаа харж байгаа стандарт бол яг ийм. Манад ирж байгаа хүмүүс Жижи энегийн гэрчсэн юу өсмөс бүр яагаад байгаа юм бэ? Жижи энегийн гэрчсэн хүмүүс идэх нэ. Хаа. Том өрөө рүү орлоо. Нарын юу амар сонсогдож байна угаал юм шиг. Ингээ хамаг юм унгаагаа айцсан. Үсээ ингээд яг хоёр хуваагаад тэгээ одоо энэ би нэг ийм хөөрхөн жижигхэн юу авчирсан юм. За ийм байхгүй юу. За энийг ингээ авлаа. Энэ Дотор ийм их амар хөөрхөн. Байнгын нөгөө жээл хэрэглээд байхгүй энэ амар сайн ховуулт хийгээ барьцдаг. Тэгэхээр тэгээ sleep band хийж яхад үсээ ингээ арагш нь олчингуудаа ингэж хажуу талд нь боодог юм байна. Болж өгвөл хамгийн арагшаа as much as possible маш чухал шүү дээ. Үс сайхан бол зүс сайхан гэдэг мөн үг гөөм үнэ үг шүү тийм ээ. Чада. Энэ жоохон дэш болчих уу? Энэ ингэж үү? А за артлаа ингээд бүр бүтэн ингэхгүй бол за хамгийн сүүлд нь ямар тэр сэвэрлэнэ. Тэгээ одоо ингээ хооронд нь юу байдаг юм бэ? Маа. Ингээд уян. Дахиад уян. Ингээ морины сүл сүл юм болж байна уу guys? Энэ яг энэ дээр яг юу болоод байгааг би юус ойлгохгүй юм гэснээс. Алдчихлаа. Shit. Shit. Яа үс гэдэг зүйл бол нэрээ үнэхээр урлаг юм. Бүтээл юм. Oh shit, I think we made it. Тэгтээ. Йоо ямар гоё юм. Хайр гэрэлсэн нүдэрээ чи. Аа хүүгүн дуулж бодлоо цагаан сараар юу вэ? Money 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 дуулъя. Money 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 аа тийч. Тийм амар шуналтай жишээ нь яана энийг манай ирээдүйн хатам аав ээж хоёр үзвэл яана одокээ. Oh my God. Yeah guys, finally юу өсөөр арай гэж нэг дуусгалаа шүү дээ. Яг энэ хэсгийг одоо нэг жоохон ингээд дэш нь татчмаарх нэг тааж оруулах юм байхгүй. Саа олч би ингээд доотлолтой жижигхэн ийм glitter тавьсан байхгүй юу. Тэгсэн чинь дээшээ орж. Ер нь бол ингээд нүүр бүдэг бол маш маш minimal. Тэгээ уруулаа амар тод өнгөр бүдэхгүй юм neutral хумстайгаа адилхан юм neutral өнгөр явж байгаа. Тэгээд өмнө цагаан сарын хамгийн гоё дээл шинээр хийлгсэн байгаа. Энийг чамин торог дээр. За энийг өмснө. Энэ бол бүр үнэхээр гоё харагдана. Би бүр мэдээд нараач шал өөр байгаа зү. Ингэж өмсвөл дээгүүр амар ёо ямар гоё харагдаж байна. So nice. Би нөгөө нэг бас энийг авчирсан шүү дээ санаж байна. Бүр яг таарч ин тэхүү яг жоохон юу л юм бэ? Арай нэг цайвар өнгөтэй юм. Гэтэ бараг л бараг л хав. За одоо бүсээ зүгээр болоо. Хөөе толгоон гоёл энэ дээр тавьсан чи амар сайлч юм гэдэг шиг харагдаад болдгоо. Тэгэхээр зүгээр дээдэлт нь ингээд ингээд бараг сүл тавьсан илүү зүгээр юм уу? Арай is it like too Chinese? Looks a little bit Chinese. Бараг ингэсэн арай цэвэрхэн юм уу даа л гэж бодогдлоо. Гэрвүүлээд тэгэхгүй бол бүсээ ингээл зүсэн байхад одоо гүрч штэ. За тэгээс бичлэгнийхаа хэсэг рүү дуусгацгаая. За guys, finally нэг юм хідэн бичлэг хийж Хувц ан өмсөж, нүрээ будаж, үсээ янзалж дууслаа. За, манай идэ бараг бэлэн болсон, бэлтгэл ажлын гэсэн. Би ерөөсөө идэний ажиллагаанд оролцоогүй. Тэр үстэйгээ зуралцаар байгаа хамаг цаг өнгөрсөн. За, мэдгүй, энэ идээгч одоо бараг ээж мэж л тайлбарлах. Энэ одоо ингээд ийм зоосон чихэр байна. Энд ямар амттай нь, энд сүүн амттай, энд dark chocolate-тай, ингээд бас хэд юм бэ? Одоо хэд байна? 1 2 3 4 5. Тийм, жаргал зовлон, жаргал зовлон, жаргал. Яг ийм сондоотойгоор, за, тэгээ энэ бүр амар хөөрхөн тог байгаа сте. Эндээс бас нэгийг авчихаа, идчихье. Одоо ах гаал ээж нь ямар тач сайн нэг хэдэн юм дуусгацсан. За, outfit ээ тэр чигээр нь харуулъя. Энэ бүсийг зөөр бүрдэж үсэн байна. Энд ээж нэг бүс янзалтай ш, нөгөө толгоон дох юугаа болохоор, гоёлоо болохоор бана ингэж юу агаад ороогоод, тэгээд энэ эмгээ, манай Swarovski эмэг байгаа. Яг энтэй унгаад хумс хумсны энэ шигтгээ сув муудтай амар хөөрхөн зохицоод, тэгээд өнөөдөр болохоор жоохон баг зэргийн minimal будалт хийхийг хүссэн, зүгээр жоохон бордуу ягаан дуу тийм тавиад, хөмсгөө будах шаардлагагүй, сормосоо будах шаардлагагүй. Жоо жижигхэн контур тавиад, тэгээд glitter nude color юугаа оруулаа. Баг зэргийн нөгөө хүрээлэгчээрээ будсан байгаа. Ингээл we are done. Одоо аав ээж дуудахгүй залхаж байна. За. Ижээн аав хоёртойгоо хамгийн ихнийхээ золголтыг хийх гэж байна. Аавын дээлийн гоёлыг харцгаая. Ой, юу юу нэг жоох юм. Гоёл болоог байгаа л да. Зүгээр одоо золгох гээд ингээд суудсан байна. Монгол цамц өмссөн байна. Морьтой. Амар сайн уу? Сар шиндээ сайхан шинэлж байна уу? За, сайхан шинж байна. Сайн явж байна. Сайн явж байна. За. За. За, дараагийнх нь. За, амар сайн уу? Сар шиндээ сайхан шинэлж байна. Сайхан, миний охин сайхан шинэлж байна уу? За, ээжийнх бол жоохон онцгой байгаа. Нөө төрсөн өдрийнх нь бэлэгтэй хамт явж гинэ. За, баярлалаа миний. За. Тань. Так. За, 17 дугаар 60-ны сүрээр дарагч гал морин жилдээ илгээрээ инх амгалан, төрлөөрөө төвшин амгалан, сар шиндээ сайхан шинэлцгээгээрээ. Сайхан шилээрээ. Сайхан шилээрээ. Хурай, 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 хурай. Аав ээж хоёр баяжлаа. Хурай, хурай, хурай. За, гараад ирчихсэн. Бэлтэгон өмсчихсэн. Яг ийм ийм neutral өнгөн дээр бэлтэний маань бас neutral өнгө айгу гоё зөгч байна. Ягаан neutral дээр цайвар neutral орж байна. Аав ирсэн, аав хөрмөө өмссөн. Дээлээ өмссөн. Явж гин. За, одоо л эхнийхээ айл руу орох чинь да. Гэтэ яг айл хэсэг ч яг арай амархан, айл хүлээж авах бол бас л эвгүй шүү дээ. Яа, бүр амар сонь, яагаад 10 жилийн дараа яг айл хэсэж байгаа мөртлөө ерөөсөө 10 жилийн дараа юм шиг санагдахгүй байгаа юм бол өмнө жил хийсэн юм шиг санагдаад байх юм. Өмнө жил ерөөсөө айл ороогүй шүү дээ. Нэг л айл орсон л доо. Америкт. За, эхнийхээ айлд ирсэн бохгүй юу? Тэгээд манай ах шиг яг ингэдэг байхгүй юу? Камер асгаар хүмүүсийг ингэдэг байхгүй юу? Оо яа. Эндээс чи хүүе хүүе л хэцгээгээд байна. Тэгээ шүү дээ. Амар байна уу? Сар шиндээ сайхан шинж байна уу? Дээсэрээ дээгээ дөнгөж. За. За, охиноо одоо миний зургийг өөрийгөө аваад ингэж яваад байх юм уу? Амар сайн уу? Сар шиндээ сайхан шинж байна уу? 10 жилийн дараа залгаж шүү. Амар байна уу? Өдөө сайхан, сайхан шинж байна уу? За, ажил төрөлн сайн уу? Овог сайхан аа. Хара, алдарт ихийн одон. Гойцаа. Хара, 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 хара. Тэсээ өмнөөс нэг барьж байна. Мундаг. Хара, алдарт их байж ийм байгаа шүү дээ. Бараг надтай адилхан шахуу. Ямар өвдөө? Амар амар амар. Ямар ч тийм. Оо, хоёр дахь хот. 6 та 6 хүүхдээ бол нэг юм уу? Айгуу, Тэгээ хоёр одоо нэг хоёр гэдэг. За, энэд хатти шүү. Хайртай шүү. Бүүнөр хайртай шүү. Гэж. Амар өөл ийм том болцгоо. Намайг би одоо 10 жилийн дараа ирээл анхудаа энэ хөөрхөн дүүг харчих. Тэрнээс ч нөгөө төрцөнгөө тийм гэдэг байдаг гэдэг юм мэддэг тий. Хэн гэдэг лээ нэрийг? Хариухан? Хэд настай вэ? 2 настай. Най. Миний манай ганц bestie энэ цацаагийн маань охин. Тэр хүүхдийн ягаа эргэж үү? Үгүй энэ юу юм? Baby shark юм уу? Baby shark doo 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 baby shark doo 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 baby shark doo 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 doo. Айгуу адилхан copy paste. Copy paste. Ай ай. Ай. Тэс пац үзүүлээ. Аа. Бэлгээ бүжиглэж. Бэлгээгээ бүжиглэж. За. Хүү пац. Ямар хөөрч юм байлаа. Аа, тийм мундаг байгаа шүү дээ. Галзуу ганц санд аа, цайны ганц найз гэдэг байгаа шүү дээ. Нөгөө нэг бүгдээрээ төрсөн өдрөөр нь харсан шүү дээ. Хэцүү шиг байна. Ингэхгүй мэн харин би дүүл бол дүүн гэдэг юм байна. Нэг сар ч гэсэн үү? Тий, одоо анаа ч гэсэн би дүү аймаар байна. Тий чи Муу байхгүй юу? Ой. Муу байхгүй юу? Үнсэлтэй л үгүй да. Энэ ямар амар юм бэ? Хүнээс үнсэлтэй тах юм. Амар сайн уу? Үе хит хит юм ямар сайн. Одоо чи мэдсэн Чи өөр дээр шилэг айцсан юм аа. Одоо айцсан. Шууд дараа жил батаарай. Үе би чи би бодлого байгаа шүү. Ийм жижиг ийм жижиг. Амар нөө. Ийм том. Амар нөө. Самжаач болох юм уу? Ийм жижиг юу. Хөрс. Амар нөө. Энэ яг миний өндөр додоо таарсан байгаа. Би зогсон. За сайхан шин. Дүүнрийгээ харуулчих. Хай яа яа яа. Хай яа яа яа. За эхний айлсаа гарсан. Одоо хоёр дахь айл руу орох гэж байна. Өвөө эмээ гэхээр орох чинь да. Өвөө эмээ дээр ороод сайхан золгол хийчихэд тэгээд гурав дахь айл руу ороод ороод орохгүй бол тэгээд харах юм байна. Өвөө эмээ хоёрын ирсэн байна. Аа, өвөөгийн гоёлог хараа. Энэ дээд байсан. Энэ тэр нэг юм ерөөсөө оёолаагүй. За, амар сайн байна уу? Минтэ за сар шинтэй сайхан шинтүү. Гадаа мөн сайхан дутаа. Сөрөг малтан тарган оруу. Айгу таргаллаа. Би ч таргаллаа. За сайн бай. Онц. Одоо харин гоё болж. Аа, тэгэл ерөөсөө миний цагаан сарын хамгийн гол юм байна. Да. Мэдсэнгүй аа. Яа, за өвөө эмээс бүр амар бэлгээ гарсан та. Өвөөгийн 80 насны дурсгалын бэлэг гэдэг юм. Тэгээ манай гэрт халуусаа байхгүй тэгээ бүгдээрээ хамтдаа бас unboxing хийцгээе. Тэр одоо аюул тэр шууд бэлгээд болсон шууд. Оо ёо. Би ч бага авттай болсон. Танад айрган дээр. Хагарчууд энэ Йоо, ийм бэлэг шүү дээ. Алт авч ш хамгийн түрүүнд. Ямар гоё вэ? Баярлалаа. өө хөөрхөн юм. Доороос дотор талаас нь. Энэ дээш хар. Аа зөв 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 яг дээд нь. Хүнд гэж хэлдэг. Гоё. Тийм байдаг. Хөөрхөн. Энэ энийг хайна. Таанаас нь өөрөө зүгээр нэг шүрэг Янзын. тавьсан. Аа, сар шин сайхан уу юм бэ? Сайхан. Сар шин сайхан уу чи? Сайхан. За, хэр их айл угтаж ав өнөөдөр? Аа, хоёр айл, гурван айл, одоо танаатай дөрвөн айл угтаж авлаа. Үу, айгүй их амжилтсан биш. Би ч одоо хоёр дахь айлаараа л орж биш үү дээ. За, за. Тий. Одоо айл ч гэж хайшин гэдэг гэр юм да. Аа, хоёр дахь гэр. За, хөвсгөл аим. Яадаг лээ. Яад юм бэ юм бэ? Йой. Манай Хөвсгөл аймгийн ард түмэнд шин сарын мэндчилгээ дэвшүүлье. За, баярлалаа. Бүгд дээл дээл авах гэж ингэжсэн л энэ хөө бацан намайг ингэж харсан. Я энэ эмээ байна гинэ. Тэг манай эмээг харахаараа сайн байна уу гэж хэлцгээ ирээ. Манай өвөө тэнд. Махаа ян нууцаа янзалж байна. Үгүй нэр гом ажилласан хүмүүс шүү. Би бүр энэ зүгээр ингээд налхайгаа зүгээр ингээд. За өвөө сар шин сайхан уу? Сайхан сар шиндээ сайхан шинж гэнэ үү? Сөрөг мал тарган оров. Тарган орлоо. Өөр юу? Сайн биз дээ. Сайн сайн. Маш сайн Шинийг байгаа. хийж өргөн дэлгэрүүлж энэ шин. Чи Алтман их цуглуулж байна. алтман цуглуулж айлж байна. Мөнгө төр хариул болгож л байх шиг байна. Тий. Олны хүчинд. Олны хүчинд үнэ. Олны хүчинд гайгуул явж байна өвөө. Мм. 8 чинь өргөн төмөндөө харьцаад энэ олны хүчээр л хүн сайн сайхан олон төмөнгөө бол хүн чинь сайн сайхан явах нэг зураг байдгүй шүү. Олон төмнийхөө үеэр явах. Дэ зэрэгтэй ажил хөдөлмөр хийж явуулаа. Мм. 10 жилийн дараа өвөө мэдэр ирж залгасан чинь гоё байна. Сэтгэл маш өндөр байна. Тэгэл явах юм нэг. Сар шиндээ сайхан чинь аав ээж ах дүүнээр зуулгаж Монгол ёс чудгаа сайхан биелүүлж явах шиг эрхэм зориг юу ах вэ? Гал морин жилдээ галтаа зөгтөө амьдрал ахуйж элбэг дэлбэг сайн сайхан амьдарч явах өө нөсөн өрөөй дөө. Нөө баярлаа баярлаа. Манай өвөө чи ийм гоё уран яаж өвөө шиг юм болох вэ? Би яг өвөөг ийм гоё шүлэглэл хэлнэ гэд ирээд бүр микрофоноо бэлдээд аваад ирлээ. Энэ нөгөө санжин өвөө таны амандаа байдаг микрофон. Аа тий тий миний чинь нөгөө надад нөгөө хөвч яхад нөгөө нойр хөвчсэн нойр өө надад нэг чихэр мэхэр өгөөд гэдэг болохоор энэ энэ надад чихэр нэг бороо юм харсан нэг шоколад юм байгаа гэдэг амаргүй хийсэн чинь микроны наваач амаргүй хийгээд болтоо зайдалч явна шүү дээ. Хэлэхгүй болохоор яаж мэддэг хүн маа өвөө гэдэг ингээ энэ надад шоколад өгч байгаа юм байна гэж амаргүй хийсэн чинь микроны наваач амдаа хийж ажиллаад боллох гэсэн шүү дээ. Тэгсэн штэ. Тата. Сайхан сүтээ цээ. Түрүүнийхээ өвөө эмээг өгсөн гоё. Бүр хараад ямар аим гоё нүдэ олсон бэлэг вэ энэ одоо. Тэгэж. Би чамд олж хийдэ даа гэж сая явж ирсэн. 2 3. Бүх машинууд За. тэгээд нөгөө жоохон өнгө алдах гэдэг өнөө эмээгийнхаа нэг алдсан нэг юм биш үү? Тэрийг сайхан авчаад. За. Манай энд нөгөө чамаа өгч байгаа юм байдаг. За сар шинэ хоёр дахь өдөр явж байна. Би ингээд айл хийснэ гэж бодож манай бүр амар олон. Би ингээд нүгээр дүүр ингээд томчуулна. Ингээд чичүүлнэ. Миний өөр штэ. Манай яаж толгой өгөөд байгаа юм Одоо ерөөсөн манай гэр ийм байна. За энэ нэг охтуудын хэсэг. Сая эрэгтэй хүмүүс байсан бол одоо энд охтуудын хэсэг. Хайд явж байсан би таарч явж Би дандаа охтууд. Манай жижиг манай ч охтууд. Тэгтээ наач юм хийж юм да. Одоо айлсан гэсэн миний итгэл найдвар алдагдаагүй байгаа. Хүү хүүхдтэйгээ ичваа. Манай хоёр өөрөндөө сайн уу гэрээ. Биш аник. Энэ бүрстэ чанга чанга инээгээд. Би ч одоо 50 хүрээд байгаа юм. Яа одоогоор ярьсан юм. Би дөнгөж шампанс авах гэж хэлсэн чинь бараг шинэ жил тэмдэглээд байна шүү дээ. Сая шампанс амар явчихлаа. Та хоёр бүр энэ жил тасархаа. Оо энэ алцтай шампанс guys. За. Ирүүдийг сайн сайхан байгуулдаг. Жилдээ илгээрээ энэ хамлан төлөөрөө төвшин хамлан бөгөөд арилжаа 8-ын 10 удаа шиг өсөж аз хиймэр нь мөрөндөө явах болтугай. Аяач байгаа дөрөв баг. Би тийм л өрөөд өгч.